Өглөөний мэнд сайн байцгаана уу? Бид одоо хайчих гэж байна гэж Барлаа Орол Монголиа компани нийгмийн хөрөнгө оруулалтын хороогоороо Өмнө Говь аймгийг зорих гэж байна. Бидэнд хамт байгаарай. За бид хорооныхнороо замдаа явж байна. Хаана явж байгаа л одоо? За одоо Мандалгов дөхөж явна. За манай үйлчлэгээ дэмжих газрын захирлж Энебек захирал маань өнөөдөр хамт явж байгаа. Манай бас хорооны гишүүн маань байгаа. За та манай хороонд ороод хэр удаж байгаа лээ? За бараг л 2 жил болж байна. Тэгээд өнгөрсөн 2 жилийн хугацаанд бас компанийн ажилтнуудаа нийлээд бас нэлээд олон гоё төслүүдийн нэг хэсэг байлаа. Өнөөдөр одоо яг ямар ажиллаар болж байгаа лидер талаар та яриач. За өнгөрсөн жил хийсэн бид нэг гоё төсөл байдаг манай компани Эрхэм Нандин гэдэг. Тэр төсөл маань Улаанбаатар хотод туршигдсан. Тэгээд одоо Монгол улс бас өөр сумдууд аймагуудаар ингээд тэлээд явж байна. Тэгээд өнөөдөр бид нэр Өмнө Говь аймгийн цогццын Хамбогд сумдуудын сургуулиудаар энэ төслөө эхлүүлэхээр явж байна. Бид яг одоо 80 км/цаг хавцтай явж байна. Ягаад 80 км/цаг хавцтай явж байгаа юм бол? За манай Барлаа Орол Монголиа компани маань болохоор аюулгүй ажиллагааг нэгт тавьдаг. Тэгээд зүгээр нэг яриад өнгөрдөг үнэхээр яг хүмүүсийнхээ төлөө үйлдэж анхаарал тавьж ингэж ажилладаг. Тэгээд тэрний хүрээнд бид зан хөдөлгөөний дүрмийн дагуу 80 км/цагаас дээш явахгүй байхыг заадаг, сургадаг хүмүүстэй. Тэгээд 80 км/цагаас угаасаа дээшлэх юм бол маш чанга тийм ядаргаатай тохиол дуурайд буцаад буухын аргагүйгээр дуурч явдаг байгаа. Тэгээд энэ маань бас манай ажилтнуудыг бас очих ёстой газараа аюулгүй бүрэн бүтэн очиод буцаад гэр бүлдээ бүрэн бүтээх юм гол зорилготой байдаг. Тийм шүү. Бүгдээ хэрэг хамгийн чухал. За одоо хэдүүлээ тэгээд очиод уулзцгаая. Төслийнхаа нээлтэн дээр уулзцгаая. Баяртай. Эрхэм Нандин төсөл маань өмнө жил 2 сургууль дээр туршилтын төслөө хэрэгжүүлж гисэн бол энэ жил 5 сургууль дээр төслөө хэрэгжүүлэхэд бэлэн болсон байна. Бид өмнө 7 хоногт Баян-Онгор аймгийн Эрдэм сургууль дээр эхний сургуулийнхаа төслийн нээлтийг хийсэн байгаа. Харин одоо энд Өмнө Говь аймгийн цогццын сумын 1-р сургууль дээр төслөө эхлэхэд бэлэн болоод байна. Эрхэм Нандин хэрэгжүүлж байгаа та бүхэндээ бас дахин баярлалаа гэдгийг одоо нийт сурагчид башрынхаа өмнөөс илэрхийлээ. Та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. Манай энэ төслийг хэрэгжүүлж байгаа банк хамт олон одоо би ч гэсэн одоо ерөнхий чиглүүлээд манай хамт олон нэгдэлтэй манай сурагч хүмүүс маань нэгдэлтэй ингээд энэ төслийг маш үр дүнтэй хэрэгжүүлж одоо ирэх хавар хөдөлгөөний дүгнэлттэй их одоо тайлбар маш баяртай ололт амжилттай одоо ингээд дахин уулзах гэдэгтээ итгэлтэй байна. Сайн байна уу? Бүгдээ нэмээд. За та хорооныхаа талаар яриач. За манай нийгмийн хөрөнгө оруулалтын хороо 2022 онд яг аль биесээр байгуулагдсан. Одоо 2 жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Гэхдээ энэ нь өмнө нь манай компани нийгмийн хөрөнгө оруулалтын ажлыг хийж байгаагүй гэсэн үг биш. Бид нар чинь 2015 оноос Журамбатлаад нийгмийн хариуцлагын хороо гэж байгуулаад тэг гишүүдтэй сайн дурын гишүүдтэй тэг хорооны дарагтаа дээрээс нь тодорхой хэмжээний төсвөлөө явуулдаг гэсэн. Тэгээд яг сүүлийн 2 жил бол яг нэрээ солиод гишүүд дахиад шинжлэгдээд ингэ явж байгаа. За өдийг хүртэл одоо нэлийн олон жил юу явцсан хороо ер нь ямар төслүүд дээр голцоо ажиллаж байгаа юм бэ? Анхнаасаа ер нь журмаа бидгээд тодорхойлохдоо ер нь ямар чиглэл рүү ажиллах вэ гэдгээ тодорхойлохдоо хүүхдүүдэд дандаа хүүхдийн хүртээмжтэй боловсрол тэгээд байгаль орчин ажилгүйдэл ядуурлыг бууруулах гэсэн юм 3 үндсэн чиглэл барьж яваад явж байгаа. Тэгээ энэ хугацаанд маш олон төслүүд хэрэгжүүлсэн. Тэгээд яг хамгийн их гэх юм уу
хамгийн хүртээмжтэй тэгээд хүмүүсийн зүрх сэтгэлд хүрсэн төсөл гэвэл ажилтгууд л ядуурлыг бууруулах чиглэлээр хийсэн боломж төсөл байгаа. Тэгээд тэр төсөл дээр бид нөр 2 жил гаруй ажилласан. Тэгээд улаан чулуутын хогийн цэг орчмоор амьдардаг, тэр хаваар амьдардаг хөдөө орон нутгаас Улаанбаатар хот руу шилжиж ирсэн иргэдийг буюу нас харгалзахгүйгээр ер нь бол сонгон аваад сургаад тэрүүн дээр операторын үнэмлэхтэй болгохын тулд наанан заавалчгүй жолооны үнэмлэх, иргэний үнэмлэх, бичиг баримт гэдэг маш олон даваанууд байсан. Тэр болгон дээр нь ажиллаад бичиг баримтгүй эсвэл гэрчлэгээгүй хүмүүст алсын зай боловсруулаар бичиг үсгийн сургалт оруулаад иргэний үнэмлэхийг гээц хүмүүст нь иргэний үнэмлэхийн дахин олгуулад тэгээд жолооны курст явуулаад дараа нь хүнд машин механизмыг операторын сургалтаа өгөөд тэгээд энэ процесс нь бараг нэг бүлэг хүмүүсийг сургаад төгсөхэд жил хагасын хугацаа зарцуулж байсан. Тэгээд түүнийхээ дараа ажил амжилтаа зурчилж өгөөд тэгээд одоо ч гэсэн ажиллаж байгаа. Тэр хүмүүс маань зарим нэг нь сошиал хуудасуудаар холбоотой байдаг. Нэгнийхээ ер нь хаана ажиллаж байгаа, юу хийж байгааг ер нь мэдээлэлтэй байж байдаг. Тэр хамгийн гоё төсөл маань гэсэн. Эрхэм найны төсөл маань Өмнөгов аймгийн Хамбогд суманд ирсэн байна. Бид яг одоо 2 дугаар сургуулийн гадаа байна. 2 дугаар сургууль маань энэ жил 6-аас 12 дугаар ангийн 400 гаруй сурагчдад эрхэм найны төслөө хэрэгжүүлэхэд бэлэн болсон байна. Одоо ингээ бүгдээрээ нээлт рүү орцгоё. Энэ одоо өсвөр насны хүүхдүүдийн манаас эрүүл мэнд, эдийн боловсрол энэ одоо бас зайлшгүй одоо авч явах хэрэгтэй. Энэ зүйл чиглэлээр одоо онцгой анхаарч энэ санхүү гаргаж өнөөдрийн үйлчлэгийг одоо бас одтойгоор бий болгож энэ хэрэгжүүлэхээр одоо хүрсэн гэж нээлттэй хийж байгаа бол юуны өмнө одоо энэ төслийг хэрэгжүүлэгч баг хамтлагнаа бас сумын төдөлгөлөд одоо энэ 2 дугаар сургуулийнхаа нийтлээ бүгд очиодхоо нэрээр бас тав баярлалтай тавьж байгаа дэлхийдээ. За энэ дундаас манай сургууль дээр эрхэм найдын төсөл хэрэгжих болсон бол нийт сургуулийнхаа 443 эмэгтэй суралцагч болон нийт одоо багш ажилчдынхаа хүмүүс та бүхэндээ бол мэрэгдсэн байна. Илэрхийлье. Үүнийхээ үр дүнг хангалттай бүтээх гэдэг одоо тийм гурлахтай санаатай тийм манай хороодаг. За тэгээд үндсэн яг энэ 3 чиглэлд бид нар нийгмийн хөрөнгө оруулалтын үндсэн чиглэлийг гэж тодорхойлсон. Тэр хүүхдийн хүртээмжтэй боловсрол, байгаль орчин, за тэгээд ажилгүйд ядуурлыг бууруулах. Тэгээд бас энэ зохион байгуулалтыг бас муу эсвэл хүүхдийн гар бүлэг юм уу тэгээд чийтэй хаана шулхан тодорхой гэх юм уу. Тэгээд энэ удаагийн илүү юуны хувьд технологийн сайжраад дээрээс нь сая тиймээс авах гурван гарч ирдэг болоо тэгээд дээрээс нь энэ дотор үлдэгдэх хэсэг нөгөө хүүхдийн NFC картн дээр тухайн сар хэдэн ширхэг ариун цэврийн хэрэгэлцсэн хэдий хэрэглэг болсон үлдэгдэх нь шууд ингэ хэлцэн дээр карт уушруулж гарч ирэх юм. Тэгээд дүүрэлт нь өндөө ороод тийм аппликейшн байгаа гэсэн програм дээрээс одоо сургуулийн нийгмийн ажилтан өөрөө тухайн хүүхдүүд тухайн сарда хэрэгж өгөх хэрэглээгүй юу? Яг хүүхдэд энэ шинэ шилдэг ашиглахгүй юу гэж гэдэг олон мэдээлэлийг програм дээр харж байгаа. Энэ яг хүүхд хамгаалалт талдаа бас аягүй ашиглах боломжтой дата мэдээлэл өсөж байгаа байхгүй юу? Хүүхд болгон дээр нэг код үсгээд тэр кодын артал одоо энэ хүүхэд энэ кодын дагуу энэ NFC картаа ариун цэврээр авч байгаа авахгүй байгаа гэдэг авах боломжтой. Тэгэхээр нийгмийн ажилтнууд яг тэр мэдээлэл дээр үзэсгэлэнт хүүхд хамгааллын одоо янз бүрийн бодлогууд ажлууд эсвэл тий тухайн хүүхдэд ямар нэгэн эрсдэл үүсч үсээгүй нөө тий авч яагаад авахаа болоод хэдэн цаг болсон бол яагаад вэ гэдэг асуултыг гаргаж ирж байгаа тий тийм шүү. Тэгэхээр тэрийг сургууль өөрөө чөлөөтэй ашиглах боломжтой. Ялангуяа нийгмийн ажилтнуудын барсахтай хамтран. Тэгээд энд одоо 84 ширхэг ариун цэврийг олох боломжтой. Тэгээд бид нар магадгүй ялгаад өдөр шөнө өдөр тутмын ялгаа хийчүүл бас яг юм лайнаар ингээд сонгоод авах боломжтой. Энэ удаад бол бид нэр яг хаттын яг нэг ижил төрлийн хэмжээтэй ариун цэвэрлэг бол дүүрэлтээр өгч явах гэж байна шүү. Ийхүү урт удаан аялал маань өндөрлөж байна. Эрхэм найдын төслийн маань хэрэгжиж буй 7 дахь сургууль буюу Өмнөгов аймгийн Хамбогд сумын 2 дугаар сургуулийн нээлт маань амжилттай болж өндөрлөө. Энэ хүртэл бидэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Хэдүүлээ хотод уулзцгаая.